Орон тэргүүзэгчтэй Монголын мэдээ телевиз цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаараа эхэлж байна. Эхлээд та бүхэн өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчтой танилцсан уу? Эко алтан замар компани уурхайн хөрс цөмөрч 7 автомашин 80 метрийн гүн дунжээ. Үзэж байгаа кинон дундуур нь гэмт гарч ирж хүүхдэд өөрийгөө гэмтэх даалгавар өгдөг момо хүүхэлдэйн дүрийг ашигласан дүрс бичлэг тарж байгаа нь олон нийтийг цочоож байна. Эцэг эхчүүд хүүхдийнхээ цахим хэрэглээнд анхаарахыг санууллаа. Цагийн хүрд хөтөлбөр хөрсний бохирдлын асуудлыг цуурлаар хөндөж байгаа энэ удаа бид гудамж талбайн хөрсний бохирдлыг сурвалжллаа. Монголчууд жилд 1.9 сая Америк долларыг бэлэн гоминд зарцуулж байна. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй та бүхэн өнөөдөр цагийн хүрдээс үл авч үзээрэй. Эхний мэдээ танилцуулъя. Өнөөдөр үдээс хойш 17 цаг 20 минутын орчимд Эко алтан замар компани уурхайн хөрс цөмөрч 7 автомашин унсан байна. Машин унсан газрынх нь хөрсний гүн 80 м гэсэн мэдээ байна. Төв аймгийн онцгой байдлын байгууллагын уурхайгаас ослын дуудлага ирж аврах ангийнхан дуудлагад яваад байгаа юм байна. Манай сурвалжлах хэсэг ослын газарт ажиллахаар явлаа. Энэ талаар шинэ мэдээг цаг тухайд нь шуурхай бид мэдээлэх болно. Дараагийн мэдээ. Цагдаа хорих 461-р ангид нас урсан гавья туйлж Бямбагийн асуудлаар цагдаагийн ерөнхий газраас өнөөдөр мэдээлэл хийлээ. Хэрэг толбогдуулан Эдмүрийн баримтаар хорих ангаас камерын бичлэгийг хураан авсан байна. Талигачийн өхлийн талаар авилгатай тэмцэх газар шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар болон ар-гэрийнхэн нь өөрсдийнхөө тайлбарыг өгч байгаа. Харин цагдаагийн байгууллагын зүгээс хорих ангид үзлэг хийж Эдмүрийн баримтад шинжилгээ хийхээр шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнд өгсөн гэж мэдээллээ. Өхлийн шилтгаан болон хэргийн газрын үйлчлэгээр хурааж авсан Эдмүрийн баримтууд шүүхэн шинжилгээний үндэсний хүрээлэнд шинжилгээ хийхээр шинжээ томилсон байгаа. Одоогоор хараахан дүгнэлт гараагүй байна. За мөрдөн шалгах ажиллагааг бид хурдан шуурхай бүх талаас нь бүрэн бодиттой явуулах тал дээр анхаарч ажиллаж байна. За энэ хэрэгт Баянгол дүүргийн прокурорын газраас хяналтаар ажиллаж байна. За энэ хэрэгт авилгатай тэмцэх газрын эрх бүхий албан тушаалтнуудаас хууль зөрчсөн, за эрүүдэн шүүсэн, за мөн шүүгэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын алба агчдаас ажлын хариуцлага алдсан гэх асуудлыг бол бас энэ хэрэгт холбогдох шалгалтын ажиллагааг энэ бүгдийг хийгээд явж байгаа. Талигачийн өхлийн шилтгаан болон хэргийн газраас хурааж авсан Эдмүрийн баримтын урьдчилсан дүгнэлт гараагүй байгаа. Энэ хэрэг дээр хэдэн хүнийг шалгаж байгааг одоогоор хэлэх боломжгүй гэж цагдаагийн ерөнхий газраас мэдээлсэн юм а. Бидний одоо хүргэх мэдээг зөвхөн эцэг эхчүүд үзнэ үү? Таны хүүхдийг айлгах, аль эсвэл эсрэгээрээ сонирхлын татаж болзошгүй сэрэмжлүүлэг мэдээ хүргэх гэж байна. YouTube-ийн сувагт байрласан хүүхэлдэйн кино, видео тоглоомын дундуур гэнэт гарч ирдэг момо хүүхэлдэйн дүрстэй бичлэг тархаж байгаа нь олон улсад ч мөн түгшүүр төрүүлж сэрэмжлүүлэг гаргахад хүргэсэн мэдээлэл болж байна. Энэ бичлэгээс болж хүүхдүүд амиа хорлох, гэмтэж бэртэх эрсдэлтэй гэдгийг цагдаагийн байгууллагаас сэрэмжлүүллээ. Момо хүүхэлдэйн дүрийг ашигласан энэ бичлэгт дийлэнхтэй өөрийгөө гэмтэх даалгавар өгдөг тул эцэг эхчүүд хүүхдийнхээ цахим хэрэглээнд анхаарахыг сануулж байна. Момогийн цаана хакерын бүлэглэл байдаг. Ихэвчлэн 2-оос 10 настай хүүхдүүдийн үздэг бичлэг хүүхэлдэйн кинон дундуур гэнэт гарч ирж хүүхдэд хийж болохгүй үйлдэлүүдийг даалгаж эхэлдэг байна. Одоогоор манай улсад ийм бичлэгийн улмаас гэмтсэн хүүхэд байхгүй ч цахим гэмтэргийн хохирогч болохоос сэрэмжлэх хэрэгтэйг эцэг эхчүүдэд анхаарууллаа. Энэ момо гэдэг зүйл бол бодит зүйл биш ээ. Энэ зүйл одоо итгэж үнэмшиж болохгүй бодит зүйл биш үү гэж анхааруулах. Түүнчлээ одоо энэ интернет цахим орчинд байх одоо YouTube хандах хандлагыг нь хязгаарлах хүүхдүүдтэйгээ одоо нийлэлтэй ярилцаж энэ момо гэдэг зүйлд челленжид оролцохгүй байх эцэг эхчүүд одоо анхаарахыг цагдаагийн байгууллагаас анхааруулж байна. Хүүхдүүд Peppa Pig, My Little Pony гихчлэн хүүхдийн киног YouTube-ийн сувгуудаар их үздэг. Дээрх кинон дундуур момо гарч ирэх нь олон байгааг Америкийн нэгдсэн улс, Оросын холбооны улсын цахим гэмт хэрэгтээ тэмцэх газраас илрүүлсэн байна. Умард Ирландын цагдаагийнхан эцэг эхчүүдийг айд сандралгүй тайван байхыг анхааруулжээ. Гадны мэдээллийн хэрэгслийн анхааруулж байгаагаар момо нь WhatsApp Messenger хэрэглэдэг хүүхдүүдийн хаягаар нэвтэрч байгаа юм байна. Их Британийн үндэсний аюулгүй байдлын нийгэмлэгээс хүүхдээ момогоос хэрхэн хамгаалах талаар зааварчилгаа өгчээ. Хүүхэд нь хэтэрхий их цагийг интернетэд өнгөрүүлж ямар нэг зүйл нууж байгаа бол заавал анхаарч харж байхыг сануулж байна. Ялангуяа хүүхэд таныг хажууданд өгөж очиход дэлгэцээ солих, төхөөрөмжөө унтраах зэрэг ямар нэг юм нуух үйлдэл хийж байгаа бол заавал шалгаарай.
Мөн хүүхдүүдтэй танихгүй хүнд хувийн мэдээлэл өгөхгүй байх ёстойг тайлбарлаж, тэдэнд хэн нэгэн хүсэхгүй байгаа зүйлийг хийлгэх эрхгүй гэдгийг ойлгуулах хэрэгтэй. Түүнчлэн эцэгхийн хяналтын тохиргоог хүүхдийнхээ ашиглаж байгаа төхөөрөмжөд суулгах хэрэгтэй гэж зөвлөж байна. Хүүхдийн зан авир тогтворгүй болох, зурус илгээхтэй сандрах, эсвэл утсан дээр нь шин дугаарууд, имэйл хаягууд бүртгэгдсэн байвал эцэг эхчүүд санаа тавих нь зүйтэй. Мөн хүүхдийнхээ хэрэглэж байгаа аппликейшн тоглоомын талаар тэдгээр нь ямар аюул учруулж болзошгүйг ярилцаж байх шаардлагатай. Та бүхэн хүүхдтэйгээ ярилцаарай. Энэ нь байцаалт биш, харилцсан яриа байх ёстойг анхаарах хэрэгтэй. Өсвөр насны хүүхдийнхээ асуудлыг анхааралтай сонсож байгаарай. Тэдэнд чин сэтгэлээсээ санаа тавьж байгаарай. Үгүй бол хүүхэд тантай ярилцгаа билж санаа зовж байгаа асуудлаа ярихаа билнэ. Хүүхэддээ үгүй гэж хэлж сурга, бусдын зүгээс ямар нэгэн дарамт шахалт ирж хүсэхгүй зүйлийг хийлгэх гээд байвал энэ үгийг хэлж сургах хэрэгтэй. Хүүхэддээ ямар ч асуудал тулгарсан хамгийн түрүүнд ээж аавдаа хэлж явах хэрэгтэй гэдгийг ойлгуулаарай. Эрхэм үзэгчдээ, Хангар дурданд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 22 дугаар ээлжид хуралдаанаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаыг сонгох асуудлыг яг одоо хэлэлцэж байна. За, Хангар дурданд ажиллаж байгаа сурвалжлагч Сүхбаатартай холбогдож мэдээллийг шууд дамжуулан хүргэе. За, холбогдлоо Сүхбаатараа. За, сонсож байна, мэдээлэл хүргээрэй. За, холбогдсон байна Сүхбаатараа. Эрхэм үзэгчдээ, бид Хангар студид ажиллаж байгаа сурвалжлагчтайгаа эргэн холбогдож энэ тухай мэдээллийг та бүхэнд хүргэх болно. Монголын үндэсний олон нийтийн телевиз үзэгчдэрээ хөтөлбөрийн агуулга чанараа үнэлүүллээ. Анх удаа болсон үзэгчдийн аудит хэлэлцүүлгийн үр дүнд энэ оны хөтөлбөрийн бодлогодоо үзэгчдээс ирсэн саналыг тусгаж ажил харууллаа. Монголын үндэсний олон нийтийн телевизийн хөтөлбөрийн бодлого агуулгыг үзэгч та харж байна. Нийт эфирийн цагийн 20%-ийг орон нутгаас бэлтгэсэн нэвтрүүлэг, 15%-ийг өглөө үдшийн хөтөлбөр эзэлж байна. Цаашид шинжлэх ухаан, танин мэдгүй, гэр бүл, хүүхэд залуучуудын хүмүүжил, төлөвшил рүү чиглэсэн уран бүтээлд анхаарах хэрэгтэй гэсэн саналыг хэлэлцүүлэгт оролцогчид хэлж байна. Гэр бүлийн боловсрал дэвшлүүлэхэд одоо анхаараасаа чадвал бие даасан бүр одоо студенттэй болоосоо гэж би хүсэж явдаг юм. Залуучуудын хүмүүжилд амьдрал таних, амьдрал үдсэн хөгшчүүдийг оруулж үгийн сонсч юмар. Монголын мэдээ суваг 21 аймаг 18 улсаас суугаад тусгай сурвалжлагчдаараа дамжуулан хил хязгаарыг үл харгалзан Цагийн мэдээ асуудал хүндсэн сурвалжлагуудыг зохицоор нь хүргэдэг. 3 цагийн турш үзэгчдэд шууд хүрдэг Монголын мэдээ өдрийн хөтөлбөр, тухайн өдрийн онцлог үйл явдлыг тал талын их сурвалжтай хүнддэг тойм тайлбар хөтөлбөр, бусад нэвтрүүлэг, мэдээний хөтөлбөрүүд гээд өдөрт 17 цагийн мэдээллийг бид үзэгчдэд хүргэж байна. Тухайн 7 хоногийн хөндөг сэдв, цагийн үрдийн болонгууд зохиц мэдээллийг хүргэх алхам болсныг үзэгчдийн төлөөлөл хэлж байна. Эдийн засгийн мэдээ, олон улсын мэдээ, мэдээллийн хөтөлбөрүүдийг нь бол анхааран ажигладаг. Олон нийтийн боловсрол олох чиглэлтэй харьцангуй дэвшил гарч байна гэж ойлгож байгаа. Бидний хамтарсан хөтөлбөрийн хүрээндээ бол одоо 8 дахь жилдээ болж байна гэсэн үг. Мэдээж олон тооны одоо иргэд маань бас эрт үедээ илрээд байдаг, эмчлэгдээд эрүүл саруул явж байгаа нь бол бидний бодит үр дүн л дээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз хуулиар хүлээсэн үүргээ биелүүлж мэдээллийг илүү өргөн цар хүрээтэйгээр үзэгчдэд хүргэхийн тулд төрөлжсөн сувгуудтай болсон. Тухайлбал хамгийн отхон сувг болох МНБ-World Монгол соёл уламжлалаа сурталчилж, аялал жуулчлалыг хөгжүүлэх, гадаадын хөрөнгө оруулалтыг татах нэг том цонх болж байна. Нэвтрүүлгийн контентын агуулга нь улам өргөжөж, улам тэлж, цаг хугацааны хувьд ч гэсэн агуулга нь өргөн болох байхаа л гэж итгэж байгаа шүү дээ. МНБ спорт суваг бол эрүүл чирэг Монгол хүнийг бэлтгэхэд хувь нэмрээ оруулна. Бас хүн төрөлхтний эв нэгдлийг илэрхийлдэг спортоор дамжуулан бие даасан төлөвшсөн иргэн бэлтгэх нэг суваг болж байна. Олон улсын түвшний мэдлэг, ноу-хау, технологиг нэвтрүүлснээрээ тэр нь өөрөө эргэлгчдийнхээ эрэлт хэрэгцээнд нийцээд улам сайжраа явах боломжтой байна. Үзэгчдийн аудит хэлэлцүүлэгт оролцогчид хөтөлбөрөө үзэгчдийн сонирхлыг татгууц хэлбэрээр бэлтгэх, бас нийгэмд болохгүй байгаа зүйлсийг засаж залруулахад анхаарч ажиллахыг хүссэн юм.
Монгол гэр бүлийн одоо доктортой байдал, гэр бүлийн үнцний асуудлаар бол ярилцах хэрэгтэй юм байна. Энэ Монгол улсад болж байгаа нийгмийн энэ олон янзын үзэгдлийг та нар эрен сурвалжиж үнэн бодиттой мэдээллийг энэ ард түмэнд, энэ татвар төлөгчдөд хүргээсчээ гэдгийг хүртэл одоо шаардж байна шүү. Тэгэхээр энэ одоо үзэгчээс орж ирсэн одоо хүсэлт учраас бид зайлшгүй нэг 19 онд бол хэрэгжүүлэх үүрэгтэй. Олон нийт яагаад мөнгө төлдгийг, эргээд яагаад олон нийтэд тайлагнах ёстой юм гэдэг тэр ойлголт мэдлэгийг дээшлүүлэхэд маш чухал үүрэг хувь нэмэртэй гэж ойлгож байгаа. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз хийсэн ажлаа олон нийтэд сонин хэвлэлээр дамжуулан тайлгнадагч энэ нь хүртээмжтэй ус байдаг. Тиймээс шууд эфирээр үзэгчдээсээ үнэлгээ авч тэдний санал хүсэлтийг хөтөлбөрийн бодлогодоо тусгаж эргээд үзэгчдэрээ дүнгээ тавилдаг болно. Энэ бол телевизийн түүхэнд нэг шинэ хуудас нээсэн үйл явдал болж байна хэмээн хэлэлцүүлэгт оролцогчид дүгнэлээ. Эрхэм үзэгчдээ яг одоо хангар студид хангар дурданд ажиллаж байгаа сурвалжлагчтайгаа эргэн холбогдож мэдээллийн дэлгэрэнгүй хүргэе. За холбогдсон байна зөвхөн. За бид нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын танхимаас холбогдож байна. За энд бол одоо та бүхэн харж байгаах суудлын ерөнхий дээгүүрч төлөөлөгчд одоо гараад явсан байгааг та бүхэн харж байна. За хэдхэн одоо өмнө бол одоо энэ суудлал бол бас дүүрэн байсан. Энэ дээр бол яг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргыг сонгох үйл явц өнөөдөр одоо болж байгаамаа. Энэ асуудал яагаад сунж ирсэн гэхээр яг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргыг сонгох яг энэ процесс явах үед танхимаас төлөөлөгч одоо цагаан нэр дэвшүүлсэн. Өөрийгөө одоо нэрийг дэвшүүлсэн. Ингэснээр бол энэ хурал бас нэлээд сунжрах юм төлөвтэй болоо явсан. За тоолгын комиссийг бас байгуулах асуудал дээр нэлээд маргаа үүсэж. За Монгол Ардын энэ төлөөлөгчдийн зүгээс 30 минутын одоо завсарлага авсан. Дараа нь одоо нэрээ дэвшүүлсэн төлөөлөгчдийн хувьд одоо нэрээ татсан. За Монгол Ардын намын одоо бүлгийн зүгээс нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын Монгол Ардын намын зүгээс бол энэ бол нэр дэвшүүлсэн байгаа. За өнөөдрийн байдлаар бол одоо яг одоогийн байдлаар бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын Монгол Ардсан намын одоо бүлгийн зүгээс бол нэг өдрийн юм завсарлага авъя гэсэн юм саналыг өргүүлсэн. Харин яг энэ хурлыг даргалж байгаа төлөөлөгчдийн зүгээс бол нэг цагийн одоо завсарлагыг авъя гэсэн юм мэдээлэл өгсөй дагуу. За төлөөлөгчд одоо яг ингээд завсарлага аваад байгаамаа. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга өнөөдөр төрийн ордны 9 хөлт цагаан түгт танхимд шинээр томилогдсон шүүгч ерөнхий шүүгч нарт зарилга гардууллаа. Энэ үеэр Монгол Улсын ерөнхийлөгч хэлсэн үгэндээ өнөөдрийн хүртэл төрөөс шүүхийн байгууллагын төсвийн бие даасан байдлыг бэхжүүлэхэд ихэд анхаарч бодлого хэрэгжүүлсэний дүнд Монгол Улсын төрийн албан хаагчдаас хамгийн өндөр цалинтай нь шүүгчд болж эдийн засгийн баталгаа зохих хэмжээгээр хангагдсан. Гэсэн хэдий ч шүүхэд итгэх ард иргэдийн итгэл буурч шүүгч шүүхийн байгууллагын нэр хүнд үлэмж хэмжээгээр унаж байгаа энэ үед та бүхэн шүүгчээр томилогдож байна. Нийт шүүгчдийн дотор хөрөнгө орлогын мэдүүлэгтээ бичсэн олон зуун саяын хадгаламж, үнэтэй орон сууц болон машина худалдан авсан их усүрээ тайлбарлаж чадахгүй шүүгчдэж бас байна. Тэд авилгатай тэмцэх газраас дуудаж тайлбар авахыг хүлээлгүй, өөрөө очиж тайлбарлан бусад шүүгчдтэй болон хуулийн байгууллагын ажиллагчдад үлгэр дуурайл үзүүлэхийг уриалж байна гэсэн юм. Мөн 2018 оны эцсээр авилгатай тэмцэх газраас гаргасан шударга байдлын үнэлгээ судалгаагаар иргэд авилга хамгийн их тархсан институтээр шүүхийн байгууллагыг дурдсныг төрийн тэргүүн онцоллоо. Дараагийн мэдээ танилцуулъя. Шинэ бүтээн байгуулалтын дунд хугацааны хөтөлбөрийг бүрэн хэрэгжүүлэх хэрэгтэй гэж Улсын их хурл засгийн газрын хамтарсан ажлын хэсгийнхэн үзэж байна. Тухайн хөтөлбөрийг 2010 онд батлан гаргаж байсан юм. Хөтөлбөрийн хүрээнд Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах, улсын хэмжээнд хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэх талаар яригдж байна. Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулах, нийслэлийн төвлөрлийг сааруулах бодлогын хүрээнд ихтэй сургуулиудыг дагуул хотуудад болон зарим аймагт шилжүүлэн байршуулахаар Улсын их хурл засгийн газрын төвшөнд өмнө яригдж судалгааны ажил хийхээр холбогдох шийдвэрүүдийг гаргаж байсан байна. За тухайлбал нийслэлийн Багнуур дүүрэг болон Орхон, Ховд, Дорнод аймагуудад ихтэй сургуулиудын хотхон байгуулах хувилбар байж болох юм гэдэг тухайд яригдсан. За харин Багнуур дүүрэгт ихтэй сургуулийг шилжүүлэх боломжгүй учраас өөр байршлыг судлах шаардлагатай гэсэн дүгнэлтийг холбогдох ажлын хэсгүүд гаргасан байна. Аяраас шинэ нисэх буудлын төрлөө 100 мод хот, Майдар гэдэг ингээд 3 байршил дээр дагуул хот байгуулах боломжтой юм байна гэдэг засгийн газрын тогтоол гарсан юм байна. Тэгээ эдгээр байршлууд дээр хаана нь байж болох уу? За газрынх нь одоо
хүрэлцээ хангамж нь ямар байна гэдэг ийм судалгаанууд хийгдэж байгаа. За Улаанбаатар хотын хувьд цаашид 8 дэд төв болон зарим дагуул хотыг хөгжүүлэхээр ерөнхий төлөвлөлтөд гаргасан. За тухайн төлөвлөлтийн дагуу Сэлб, Баян хошуу, Яарамгийн бүсэд дэд төвүүдийн ажил хийгдэж байна. За энэ жилээс Дамдаржаа болон Дэнжи мянгад ажил хийгдэж эхэлнэ. Харин Area City гэдэг дагуул хот байгуулахаар ерөнхий төлөвлөгөө гаргасан. За дагуул хотуудыг төрөлдсөн байдлаар хөгжүүлэхээр төлөвлөсөн гэж нийслэлийн засаг даргын орлогч Баярхүү тайлбарлаж байна. Area City бол үндсэндээ бидний одоо төлөвлөснөөр шинэ технологи бас энэ оюутан залуучдын одоо ажиллах нөхцөлийг одоо бүрдүүлэх зорилготой энэ дагуул хот байна. Нэмэлтийн үйлдвэр технологийн паркийн ажил бол нэлээд сайн явж байна. За мөн одоо Багаангад бол одоо бид нар бас төрөлдсөн энэ үйлдвэр технологийн паркийн ажлыг барьж агуулах ажлууд бол эхэлж байгаа. Багнуур дээр одоо бас үйлдвэр технологийн паркийн ажлууд явж байна. За засгийн газрын хэрэглэх газрын удирдлагын мэдээллээс үзвэл улсын хурал болон засгийн газар 1992 оноос хойш хөгжлийн бодлогын 500 гаруй баримт бичгийг батлан гаргасан боловч ихэнх нь төсөвгүй техник эдийн засгийн үндэслэлгүй байдлаас хамаарч хэрэгжилт нь 30 орчим хувьтай байна. За тиймээс хөгжлийн ерөнхий төсөөллийг нэгдсэн байдлаар гаргаж 20-с 25 жилийн хугацаатаагаар төлөвлөе. За хөгжлийн бодлогоо тогтвортой хэрэгжүүлэх үүднээс тодорхой асуудлуудаар улс төрийн намуудаа зөвшөлдөх шаардлагатай гэдэг тухайд ч яригдж байна. Альч нам альч түвшинд ажилладаг бай ерөнхий энэ концепц болж байна уу? За альсвал нийслэл хөшгийн хүн дэрүүгээ тэлэх юм уу, багнууруугаа тэлэх юм уу? Энэ концепц дээр бас одоо улс төрийн намуудтай бас одоо зөвшөлтөлд орж болно гэж үзэж байгаа. Ерөнхий энэ 25 жилийн төсөөл энэ маань өөрөө энэ шинэ бүтээн байгуулалтайгаа туйлын их холбоотой ингэж уялдах юм аа. За нийслэлийн холбогдох албаныхан болон эрдэмтдийн гаргасан судалгаа тооцооноос үзвэл Улаанбаатар хотын хүн амын тоо 2020 онд 1 сая 500 мянгад хүрч дагуул хотуудад нийт 298 мянган хүн оршин суухаар төлөвлөсөн байна. Өнөөдөр шинэ төв цэвэрлэх байгууламж барих ажлыг эхлүүлэх шавыг тавилаа. Бүгд найрамдах Хятад улсын 1 тэрбум долларын хөнгөлтэй зээлээр барих цэвэрлэх байгууламж 3 жилийн дараа 2021 онд ашиглалтад орох юм байна. Шинэ байгууламж хоногт 250 мянган метр куб бохир ус цэвэрлэх хүчин чадалтай байх нэ. Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламжийг 2001 оноос хойш шинжлэх талаар ярьж эхэлсэн. Учир нь одоо ашиглаж байгаа цэвэрлэх байгууламж нь техникийн болон биологийн цэвэрлэгээ хийдэг. Тодорхойлж хэлбэл бохирыг нэг газар төвлөрүүлж лагийг агаар татах замаар цэвэрлэдэг гэсэн үг. Тиймээс цэвэрлэх байгууламжийн орчмоос үнэр гардгийг бид сайн мэднэ. Харин шинээр барих байгууламж ашиглалтанд орсноор лагийг битүү савнд эсгэж дулаан захилгаан үйлдвэрлэдэг болно. Ингэснээр ямар нэгэн үнэр гарахгүй. Дээр нь бид бохироо эргүүлэн ашиглах боломжтой болж байна. Төслийг хэрэгжүүлэхэд бүгд найрамдах Хятад улсын засгийн газар бас хөнгөлтэй зээлээ шийдвэрлсэн. Саяхан тендерийг шалгаруулад бид нар бүгд найрамдах Хятад ард улсын China Tissue Civil Construction мөн Beijing Construction Group гэсэн хоёр компани хамтарсан консорциум энэ ажлыг хийхээр гэрээ байгуулад өнөөдөр бид шавь тавьж байна. Улаанбаатар хотын дэд бүтцийн хөгжилд энэ цэвэрлэх байгууламж асар том үүрэг гүйцэтгэв. Тэгээ би 2017 онд ерхий сайд болчоод энэ чинь одоо албан ёсоор ирж холбогд галбаны хүмүүстэй ирж үүрэг даалгавар өгч энэ ажлыг маш яралтай шуурхай шийдвэрлэх чиглэлээр үүрэг өгч хөрөнгө санхүүгийнхний асуудлыг одоо хөөцөлж эхэлсэн. Ингээд барилгын ажил одоо албан ёсоор эхэлж байгаа үгээр их баяртай байна. За өнөөдөр ашиглаж байгаа төв цэвэрлэх байгууламж нь хоногт 170 мянган метр куб бохирыг цэвэрлэх хүчин чадалтай бол удахгүй ашиглалтанд орох цэвэрлэх байгууламж нь хоногт 250 мянган метр кубыг цэвэрлэх боломжтой болох юм а. Одоо ашиглаж байгаа цэвэрлэх байгууламж бид нэр бол техникийн болон технологийн шинжилгээг хийх юм. За тэгээд эрлэр 250 дээр нийлээд одоо энэ маань 170 мянган метр кубын хүчин чадалтай. Нийлдэр энэ хоёр маань 420 мянган метр кубын хүчин чадалтай хоёр цэвэрлэх боломжтой давхар ажиллаад эхэллээ. Тэгэхээр одоо гэр оролт бол энэ барилгачлал ихээр явж байгаа үед бол бид нар бохир усыг татан зайлуулах бүрэн болцоотой болчихно гэсэн. Шинэ цэвэрлэх байгууламжийг барихаар 40 га талбай чөлөөлсөн. Энэ талбайн 61% нь буюу 24.7 га талбайд нь шаардлагатай барилга байгууламжийг барина. Харин үлдсэн хэсэгт авч зогсоол явган хүний зам ногоон байгууламж хийнэгдгийг гүйцэтгэгч компани танилцуулж байлаа.
Цагийн хөтөлбөр энэ 7 хоногт хөрсний бохирдлын асуудлыг цувралаар хөндөж байна. Энэ удаа бид гудамж талбай хөрсний бохирдлыг сурвалжлаа. Гудамж талбайд ил задгай бие засах, угаат засах, шүлсээ хаях нь хөрсний бохирдлыг бий болгож байгаа нэг шалтгаан мөн гэдгийг мэргэжилтнүүд нотолж байна. Хавар болж өрн дулаан цаг эрэхтэй зэрэгцэн газар хэсч болон тухай бүрт өтгөн шингэний үнэрт даруулах цаг ирснийг өнөөдрийн нөхцөл байдал харуулж байна. Хэн нэгний нүдийг хариулж байгаад ил задгай угаат засах, бие засах нь энгийн үзэгдэл болсон. Бүр цаашилбал цэрн усаан хүссэн газартаа хаях бол хүнд цахирагдгааргүй хэрэгсгдэрсэн асуудлаа. Үүнийг ч иргэд өөрсдөө хүлээн зөвшөөрдөг. Наа захын л одоо энэ дээр чинь хүүхд тоглох ямар ч үндэслэл байхгүй. Гэр орноос одоо манайхан бол энэ хүүхдүүдийг гэр орноос ашигнаас суулж гаргах чаддгүй шүү дээ. Ер нь одоо маш бохор нэг жаахан цаана наанасаа ч одоо ярьж хэлээд нэг л жаахан зохион байгуулалттай байхгүй бол орчин муутай ханиад нос одоо тэгэл янз янз маш ихтэй. Ацгаад хайцсан өнцөөс ацхан хогоос ацхан юу дуугацаас ацхан. Тэгээ би заримд нэг энэгээр зөндөө хүүхэд явдаг та нар болооч гэхлээр зэрэг урдаас нь зарим нь загна хилэмар доромдно юм болдгийг би гарчраа тоглох мэдэх энэ бас хүн явхан аргагүй. За энэ бол орон сууцны болонд ил задгаа бие зассан одоо байдлыг бол та бүхэн харж байна. За энэ үүнээс болж бол 153 одоо хорт байцс бол хөрсөнд шингэж за хөрснөөс агаар дэгдснээр таны болон таны үр хүүхдийн эрүүл мэндэд бол сөрөг нөлөөлөл үзүүлж байгаа юм. За ингэснээр альва өвчлөлийн одоо гол их суурийг бол бүрдүүлж байгаамаа гэдгийг мэргэжилтнүүд тайлбарлалаа. Сүрьетэй хүн байлаа гэж бодох юм бол сүрьегийн сахунцар нь бол хөрсөнд 6 сар, тоосонд 100 хоног, усанд 150 гэх мэтчлэн маш их төсвөртэй байдаг. Ингэснээр одоо эргээд бусад эрүүл одоо иргэдээ сүрьегээр хөвчлүүлэх эрсдэлтэй байдаг. Мөн одоо тэр нос цэр шүлсэн дээр нь хүмүүс гიშгээд гэрлүүгээ ордог. Ингэснээр мөн одоо гутлынхаа болонд нь тэр наалт ажичоод буцаад хүүхдүүдийг бусдыг хөвчлүүлэх эрсдэлтэй байд юм аа. Хөрс бохирдсноос 60 гаруй нийт төрлийн өвчлөл бий болдог байна. Улаанбаатар хотод жил бүр 18-аас 20 төрлийн халдварт өвчин бүртгэж байгаамаа. Жишээ нь цусан суулгын нян 1 жил, шимэгчид 1-ээс 2 жил, хялгсан горхон өндөг 6-аас 10 жил хөрсөнд амьдрах чадвартай байдаг. Энэ бүхэн ил задгаа угаат засгах, бие засах, нус цэрээ хайснаас үүдэлтэй гэж байна. Цаашид энэ асуудал яах вэ? Ялангуяа угаацсны одоо бохир тий энийг өнөөдөр манайхан шууд ил задгаа хөрсөн дээр хайж байгаа. Үүгээрээ бид нар өнөөдөр амьсгалж байна. Тэгэхээр энэтэй холбоотой яалтчгүй одоо иргэн аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байгаа бол заавал ариун цэврийн байгууламж стандартад нийцсэн ариун цэврийн байгууламжтай байх ёстой гэдэг шаардлагыг тавьж байгаа. Гудамжинд бие засах нус цэрээ хайсан хүнийг торгох хууль 2017 оноос мөрдөгдөж эхэлсэн. Хуулиар зөрчил гаргасан иргэнийг 11-жтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно гэж заасан байдаг. Гэвч бодит байдал дээр хуулиан хэрэгжүүлдэг, хяндаг, дагдаг хүн байхгүй байна. Ийхүү гудамж талбай тэнэггүй шүлсээ хайж байгаа нь орчноо бохирдуулахаас гадна бусдын эрүүл мэндэд ямар хор нөлөөтэйг сая та бүхэн харлаа. Энэ тохиолдолд зөрчлийн тухай хуулиар хариуцлага тооцох ёстой юм байна. Тэгвэл яг одоо энэ хууль хэрхэн хэрэгжиж байгаа, хэн хариуцлага тооцох ёстойг манай сурвалжлах хэсэг тодрууллаа. Иргэдийн ухамсаргүй үйлдэлээс болж гудамж талбай маш их бохирддог. Тарьсан хогийг нь цэвэрлэж байгаа хүнийг ч тоолгүй, ёс зүйгүй байдаг гэдгийг тогтчлт үйлчилгээнийхэн хэлж байна. Энэ жолооч нь машин дотроос заримдаа хогоо шидчих явчихдаг. Тамхиныхаа ширмийг тоогч гэдэг нь шидчихэл алгаддаг. Энэ хогийн жоохон дэлгүүр юу вэ штэ. Энэ гуан зэднүүд хамаг их хайж байна. Өглөө их гаргаж ирдэг. Тэгээ бидний ч одоо ингээ яваад харвал хаяхгүй байгаа. Тэгээ бидний нэг жоохон нэг хогмог асгачаад ирэхээ хооронд гаргаа хайсан. Хаанаас гаргаж хайсан юм мэдэхгүй. Яг энэ хүн шиг гудамж талбайд тамхиныг хог хайсан бол тухайн иргэнийг цагдаа мэргэжлийн хяналтын байцаагчид торгох хуультай. Цагдаагийн алба хаагчид өнгөрсөн онд ийм зөрчил гаргасан 3,000 гаруй хүнийг 43 сая төгрөгөөр торгосон байна. Зүү бусаар бие авч явсан, өөрөөр бол нус цэр шүлсээ хайсан, тамхины ишээ хайсан, хог хайсан тохиолдолд энэ зөрчлийг үйлдсэн тооцоод цагдаагийн байгууллагаас газар дээр нь торгох арга хэмжээ авдаг байгаа. За энэ хуулиар бол яг энэ зөрчлийг үйлдвэл 10,000 төгрөгөөр торгохоор хуульчилсан байгаа. 19 оны 1 сард гэхэд 275 иргэнд 3 сая гаруй төгрөгөөр одоо торгосон ингэж арга хэмжээ авч ажилласан. Харин мэргэжлийн хяналтын байцаагчид ойр орчимтой хог хайж байгаа аж ахуйн нэгжүүдийг иргэдийн гомдол мэдээллийн дагуу шалгаж байна. Мөн жилд 2 удаа төлөвлөгөөт хяналт хийж хариуцлага тооцдог гэлээ. Зөрчлийн хэрэг үүсгээд прокурорын хяналтанд дараа зөрчлийг тавьдаг байгаа. За энэ дээр аж ахуйн нэгж бол 300,000 төгрөг. За иргэн бол 30,000 төгрөгөөр торгохоор заасан байж. За мэргэжлийн хяналтын байгууллага 2018 онд бол
давтагдсан тоогоор 10 орчим мянган иргэн аж ахуй нэгжид шалгалт хийгээд за 18 сая орчим төгрөг. Нэг буюу одоо 60 орчим аж ахуй нэгж байгууллага 20 иргэнийг одоо ингээд торгосон ийм үзүүлэлт байж байгаа. Гэр хороолтонд хог хаяж байгаа асуудалд тухайн дүүрэг хорооны хэсгийн ахлагч хяналт тавих үүрэгтэй хэрхэн ажиллаж байгааг тодруулахад тэг хайсан байхаа хэлээ та нар одоо хог могоо хаялаа байлаа гэж хэлдэг. Тэрнээс өөрөөр бид нар нөгөө юу яах боломж байхгүй. Торгуул моргуул элдвийн юм хэлэх арга байхгүй шүү дээ. Тэгээд айлуудыг хайцсан байхаар тэр хогийг одоо эконод цэвэрлэгээ хийдэг шүү дээ. Ийм зөрчлийг арилгах бас нэг хяналт тавигч нь иргэн та өөрөө гэдгийг сануулмаар байна. Тухайлбал энэ хүн гудамж талбайд хог хаяж орчноо бохирдуулж байгаа хүнийг өөрийн гар утсаараа баримтжуулан шаардлага тавьж байгаагаа олон нийтийн цахим сүлжээнд оруулжээ. Сайн байсан залуучуудаа энэ чинь хүн ингээд хогоо цэвэрлж байгаа та нар ингээд хаяадах юм, шүсээ хаяадах юм. Хөөе. Гадны зарим улс оронд нийтийн эзэмшлийн гудамж талбайд хог хайсан бол маш өндөр торгуультай. Хууль зөрчсөн хүнийг тохижилт үйлчилгээний ажилчид нь торгох хэрэгтэй байдаг байна. Харин манай улсад зарим иргэдийн ухамсаргүй үйлдэлээс болж гудамж талбай бохирдож хайсан хогондоо өөрсдөө хорцоор байна. Манай улсад бэлэн гомингийн хэрэглээ 3 дахин нэмэгдсэн гэдгийг мэргэжлийн байгууллагуудын гаргасан судалгаа харуулж байна. Албан бус мэдээллээр жилд 650-аас 700 тонн бэлэн гомин импортоор орж ирдэг гэсэн мэдээлэл байна. Хоол хүнсэндээ хүүхэд залуус сүүлийн үед бэлэн гомин хэрэглэх нь ихссэн. Учир нь түргэн болдог үн хямд гэдгээр нь авч иддэг байна. Бэлэн гомин борлуулж байгаа газрууд хаасаагүй булан тухай эргээд л бий. Бэлэн гомин банк хэрэглэх нь ямар үр дагавартай болохыг хоол судлаачаас тодрууллаа. Бэлэн гомин одоо хадгалтын хугацааг уртасгах, өнгө үнэр амтыг сайжруулах зорилгоор содиум глутамат буюу И621 гэдэг хүнсний нэмэлт бүтээгдэхүүн хүнсний нэмэлт бодис хийж өгдөг. За энэ ерөөхдөө хүүхдүүдийг донтуулах, за тэгээд хөдөлгөөний төвтэй болгох, за гиз ходоодыг хямраах, за байнга тогтмол хэрэглэх юм бол хорт хавдарч үүсгэх эрсдэлтэй тийм хүнсний нэмэлт бодис байж байгаа. Нэг ут бэлэн гоминд 5 г давс агуулгадаг байна. Энэ нэг хүн өдөрт хэрэглэх давсныхаа хэмжээг нэг дор авч байгаа гэсэн үг юм а. Банк хэрэглэдэг хүн хорт хавдар яс сэргижилт зэрэг өвчнүүдээр өвчлөх нь амархан байдаг гэдгийг судлаачид хэлсэн юм. Бэлэн гомингийн стандарт ямар байдаг хяналт шалгалт хийдэг хэсэг талаар бид тодрууллаа. Стандартыг 2014 онд стандарт хэмжил зүйн газраас баталсан байгаа. Бэлэн гомин импортлогтой холбоотойгоор ямархуу зөрчилийг хил дээр анзаар гэж нэхэр ихэвчлэн хаяг шишгийн зөрчил бол гардаг. Одоо жишээлбэл бэлэн гомин за магадгүй 1 жил хадгалах хэрэглэх хугацаатай гэж бодъё л доо. Тэгэх юм бол тэр үйлдвэрлэгдснээсээ хойш 1 жил буюу 12 сараа 3 хуваагаад үйлдвэрлэлээс хойш 4 сарын дотор Монгол улсын хилээр орж ирнэ. Хэрвээ үйлдвэрлэлээс хойш 5 сар болсон гомин бол нэвтрэх боломжгүй л гэсэн үг. Үнийн хувьд 500-аас 7,000 төгрөг байдаг. Эдийн засгийн тооцоололоор авч үзвэл жилд 1.9 сая Америк долларыг бид бэлэн гоминд зарцуулдаг гэсэн үг юм. Бэлэн гомиг Орчин холбооны улс, бүгд найрамдахтай дард улс, бүгд найрамдах Солонгос улс, Япон улсаас аж ахуй нэгжүүд импортоор оруулж ирдэг. Харин хувь хүн худалдаалах зорилгоор оруулж ирэхийг хуулиар хоригдсан байдаг байна. Манай хөтөлбөрийг сонгож байгаа та бүхэнд баярлалаа. Өнөөдөр байгаль орчин аялал жуулчлалын салбарын удирдах ажилтны зөвлөгөөн боллоо. Зөвлөгөөнд 21 аймаг нийслэлийн байгаль орчин салбарын төлөөлөл оролцсон гол хэлэлцсэн асуудал нь байгалийн нөөц ашигласны төлбөрийг зориултын бус зүйл зарцуулж байгаад анхаарлаа хандуулах хэрэгтэй талаар байлаа. 2013 оноос эхлэн байгалийн нөөц ашигласны төлбөр орон нутгийн төсөвт 100% орсон. Гэтэл орон нутгт хуулийн хэрэгжилт харуу төлбөрийг зориултын бус зүйлд зарцуулах болсон байна. Жишээлбэл Өвөрхангай аймаг байгалийн нөөц ашигласны төлбөрийг байгаль орчныг хамгаалах нөхөн сэргийхэд зарцуулж чадахгүй байгаа тухайга ярьлаа. За манай аймгийн хувьд гэсэн ас одоо 100% бол одоо зориултын зарцуулалт тал бол асуудал бий. Гэхдээ бол бид хүмүүс аль болохоор одоо энэ байгалийн нөөц ашигласны төлбөрийг одоо буцаад энэ одоо устдыг хамгаалах, ан амьтыг хамгаалах, ойг одоо нөхөн сэргийг хамгаалах дээр бол зарцуулаад явж байгаа. Харин Увс хувьд аймагуд өнгөрсөн жилээс байгалийн нөөц ашигласны төлбөрөөр байгаль хамгаалалт голлон зарцуулсан байна. Тухайлбал Увс аймаг 2018 онд 920 гаруй сая төгрөгийг төвлөрүүлснээс 200 орчим сая төгрөгийг байгаль орчинд зарцуулжээ.
Өнгөрсөн жил бид нэр 137 тавьсан бол одоо 17 онд 137 тавьсан бол 18 онд бид нэр 189 болгоод ингэсэн. Одоо бид нэр 20 онд ч юм уу бүр энэгээ бүр ахиулъя гэсэн ийм бодол чиглэлийн юмнуудыг ерөнхийдөө баримталж ажиллаж байгаа. Нийт төсвийн төлөлтөн дээр тухайн сумнуудад нь хондоо 90 сая төгрөгийг бол одоо яг зөвхөн түгээмэл тархлаа байгалийн үндэсний төлбөрийг тухайн зориултаар нь одоо ашигладаг ингэж тусгаж гисэн нь бол Хувд аймгийн хувьд одоо нэлийн активчлал гарсан одоо ийм одоо жил гэж ингэж ойлгож байна. Дорнот аймаг байгалийн нөөц ашигласны төлбөрөөс орсон орлогоос тэрбум гаруй төгрөгийг байгалийн хамгаалалт зарцуулахаар төлөвлөсөн байна. Харин өнгөрсөн онд 800 сая төгрөгийг зориултаар нь ашиглажээ. Цаашид илүү үр ашигтай байхад анхаарч ажиллаж байгаа гэдгээ онцоллоо. За Дорнот аймгийн хэмжээнд бол хөв цөөрөн байгуулах, зэрлэг ан амтнд ус задгаалах, за мөн бас булаг шандыг их хашиж хамгаалах эдгээр ажлуудыг бол үе шаттай орол хийгээ явж байгаа. За үүн дээр нэмэгдүүлээд бас Дорнот аймгийн хувьд одоо мянганы зам дагуу байрлах одоо сумдуудад ногоон байгууламж ойн зурсыг байгуулах ажлыг мөн бас хийгээ явж байгаа. Хуулинд уран бүлгийн нөөц ашигласны төлбөрийн орлогын 30%, ан амтны нөөц ашигласных 50%, газрын нөөцийн төлбөрийнхөөс 30%, ой ашигласны төлбөрийн 85%, ус аршааны нөөц ашигласны орлогын 55%-ийг орон нутагт үлдээж байгаамаа. Зориултаар нь зарцуулах ажилд орон нутаг болон байцаагч нар давхар хяналттай ажиллахыг салбарын сайд чиглэл өглөө. Хамгийн олон гишүүнтэй баялаг бүтээгчдийг нэгтгэж тэдний эрх ашигыг хамгаалж чадах байгууллага бол Монголын үндэсний худалдаа ажилтны танхим. Тэд 4 жилд 1 удаа хуралддаг байна. 600 гаруй төлөөлөл оролцсон худалдаа ажилтны танхимын 20 дугаар хурал өнөөдөр боллоо. За манай 180 мянга орчим аж ахуйн нэгж байдаг. Тэдний 3500 худалдаа аж үйлдвэрийн танхимын гишүүн юм а. Бүх аж ахуйн нэгж танхимд гишүүнээр элсэж эзэд нь хуралд оролцох шаардлагагүйгээр танхимын дуу хоолой бизнесийнхний эрх ашигыг байнга хамгаалсаар байх ёстой. За аж ахуйн нэгжүүдийн төлөөлөл 20 дугаарыг хурлаас юу хүлээж байна вэ? Манай улс орны эдийн засгийн өсөлт хөгжилтөнд дандаа төрийн бизнес одоо дамжсан дандаа ийм бизнесийн өсөлтүүд харагдаж байна. Мэдээж хувийн хвшлийнхэн бол олон ажлыг нуруунд дээр үүрч яваа. Гэхдээ илүү ихийг үүрэх ийм одоо хүсэл эрмэлзэл итгэл бол дүүрэн байна. Энэ чинээгээр бол улс орны амьдрал одоо дээшилж хөгжнө гэж ингэж бодож байгаа. Ер нь бизнесийнхэнд дотоодын зах зээлийг хамгаалах хууль хамгийн чухал байж байгаа. За дээрэс нь худалдааны хууль маш их чухал байж байгаа. За тэгээд дээр нь бол бас энэ зүгээр одоо сүүлийн үед бас танхимд жоохон шүүмжлэлтэй хандж байгаа гишүүд бас маш олон байна л да. Жишээлбэл энэ жидүүдээр бол ер нь танхим маань бас тодорхой хэмжээний дуу хоолой бас гаргасангүйгээд энэ заалан сууж байгаа улсууд бас ярьж байна. Тэгэхээр ийм зүйл дээр илүү их тийм дуу хоолой гаргадаг, илүү их бизнесийн эрх ашигыг хамгаалдаг байгаасаа гэсэн талаасаа бол бас хүлээлт байгаа. Манай эдийн засаг худалдаан дээр суурилсан, үйлдвэрлэл хөгжөөгүй, за төрөөс зарласан худалдан авах ажиллагаа эдийн засгийн харилцаанд оролцох гол боломж байдгаараа онцлогтой учраас бизнес эрхлэгчид төр ба бизнесийн байгууллага гэсэн хамтын ажиллагааг илүү сайжруулахыг хүсэж байлаа. Харин өнгөрсөн 4 жилд энэ чиглэлээр ямар ажлууд хийсэн бэ гэдэг тайлан өнөөдрийн хурлын бас нэг чухал хэсэг байсан. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд бараг 70 гаруй ажлын хэсэгт хуулийн бодлогын бичвэрээр нь боловсруулах ажлын хэсэгт танхимаас болон бизнесийн төлөөллөг оролцуулж дуу хоолойг нь тусгуулж ажилласан байна. Хоёрдугаарт түрүүн хэлсэнчлэн бизнесийг ялангуяа төртөө холбох үүднээс бизнес breakfast гэдэг арга хэмжээг 26 удаа зохион байгуулж 3000-аад бизнес эрхлэгчдийн саналыг хөргүүлсэн байна. Сүүлийн 2 жилийн хугацаанд. Худалдаа аж үйлдвэрийн танхимын 20 дугаар хурлаар танхимыг дараагийн 4 жилд хэн удирдах вэ гэдэг сонгуул явах ёстой. За энэ удаад нийтдээ 5 хүн нэр дэвшгээр материалаа өгсөн байна. За энэ бол өмнө нь байгаагүй өрсөлдөөн олон нэр дэвшигч юм а. Бизнесүүд дуутай болно, бизнесүүд нэгдэж байгаад хөдөлж эхэлнэ. Бүх мэргэжлийн холбоод бидэнтэй хамтарч ажиллах ёстой. Тэднийгээ сонсдог болно, гишүүдэд сонсдог болно. Гишүүдийг гомдоож байгаа явдал гарвал ер нь нийт баялаг бүтээгчдийг төр буруу бусармаг байдлаар одоо хандаж торгож одоо хоргоож байгаа бол энэ дээр бид нар бол хөдөлдөг болно. Өнөөдрийг хүртэл бид нар төртөөгөө тэмцэх одоо тэгэл одоо чигсах цуглах тухай их ярьдаг. Хизээч төртөөгөө ингэж ойлголцсон асуудал нь хаана байгаа энийг засаж залруулах гэж төдийл ярьж ирээгүй. Тэгэхээр танхимынхаа өнөөдөр энийг л шийдэх гэж хуралдаж байгаа. Ер нь бид яаж төртөөгөө ажиллах ёстой. Тэгээ бидний үйл ажиллагааг түр яаж зохицуулж дэмжиж оролцох ёстой. Үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын 20 дугаар хурал өнөөдөр дуусах товтой. За одоогийн байдлаар удирдлагаа сонгох санал хураалт хараахан эхлээгүй. За хурал үргэлжилж байна. Мэргэжлийн боловсрол болон ажил мэргэжлийн чиг баримжааны үйлчилгээг дэмжих төсөл 3 жилийн хугацаанд хэрэгжсэн.
төслийн хүрээнд чадамжид суурилсан сургалтын хөтөлбөр боловсруулан олон улсын стандартад нийцсэн сургалтын хөтөлбөрийг 12 мэрэгжлийн боловсролын сургуульд ашигласан байна. Мөн богино хугацааны мэрэгшүүлэх сургалтад 250 гаруй хүнийг хамруулжээ. Ажил мэргэжлийн чиг баримжаа олгох зөвлөхүүдийг богино хэмжээний сургалтаар бэлддэг байсан бол Монгол Улсын их сургуульд ажил мэргэжил судлал магистрийн хөтөлбөрийг нээж 26 зөвлөх бэлтгэсэн байна. Энэ мэргэжилтнүүд иргэдэд ажил мэргэжлийн чиг баримжааны зөвлөгөө өгч ажиллана. Тодорхойлбол хөдөлмөрийн зах зээлд ажил мэргэжлээ солих, өөрчлөх сонголтоо хийж чадахгүй байгаа иргэдэд үнэн зөв мэдээллийг өгч ажиллана гэсэн үг юм. Жижиг одоо төслүүдийг нэг цогц болгож жохоод 12 сургууль дээр бол хэрэгжүүлснээрээ давуу тал байлаа. За тэгээ хоёр дахь үе шат маань бол амжилттай хэрэгжлээ. За энэ хоёр шатны одоо төслийн хүрээнд бол бид нэлээд хэдэн ажлуудыг бас үр дүнтэй явуулж дуусгалаа. Мөн ажил мэргэжлийн чиг баримжааг бол Монгол улсын хэмжээнд одоо 21 аймаг Улаанбаатар хотод бол нэлээд бас үйл ажиллагаануудыг явууллаа. За анх удаа ажил мэргэжлийн чиг баримжааны мастрын анги гэх сургуультай хамтран одоо төгсөж дуусгалаа. За цаашдын одоо ажлууд нь бол ингээд үргэлжлээд явж байгаа. Мэргэжсэн бэлтгэгдсэн ажилтнуудаа ашиглан илүү өргөн хүрээнд одоо хөдөлмөр эрхлэлтийн үйлчлэгийг үзүүлэх, ажил зуучлагдах, эсвэл одоо өөрөө хуваараа хөдөлмөр эрхлэх боломж бололцоог нь зөв хүнтэй хамтран, тухайн иргэнтэй хамтран өөрийг нь зөв тодорхойлох, үнэхээр сонирхож байгаа ажил мэргэжил нь юу вэ? Мөн одоо хөдөлмөрийн зах зээлийн хандлага ямар байгаа вэ? Энэ талаар мэдээлэл өгөөд өөрийнх нь төлөвлөгөө гаргуулад одоо ажил хөдөлмөрийн төлөвлөгөөтэй хамтарч ажиллах ийм боломж бололцоо бүрдэж байгаа гэж ойлгож болно. Мэргэжлийн боловсрол сургалтын хөтөлбөрөөр олон улсад тэргүүлэгч туршлагатай орнуудын төлөөллүүд хөрөнгө оруулсан нь төсөл амжилттай хэрэгжихэд нөлөөлсөн гэдгийг онцолж байлаа. Төсөл амжилттай хэрэгжсэнд баяртай байна. Төслийн гол зорилттой бүлэг бол залуу үе. Энэ үе зөв мэргэжил эзэмшиж байж улс орон хөгждөг. Манай улсын хувьд мэргэжлийн боловсрол сургалтын хосолмол системтэй. Олон жил хэрэгжсэн энэ систем үр дүнгээ өгсөн. Тиймээс Монгол улсыг ч мөн бидний туршлагаас суралцах боломжийг бид олгохыг хүссэн учраас дэмжиж ажиллалаа. Манай улс мэргэжлийн боловсролоороо олон улсад нэлээд дээгүүр тооцогддог. Монгол улсын засгийн газраас мэргэжлийн боловсролын салбарын шинжилгээг дэмжиж өөрчлөхийг хүссэн учраас бид хамтран ажиллахаар болсон. Энэ төсөл маш үр дүнтэй хэрэгжсэн гэж санхүүжүүлэгч байгууллагын хувьд үзэж байна. Мөн 2000 гаруй мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагын багш салбарын ажилтныг дотоод болон гадаадын хүний нөөцийг чадварчуулах сургалтад хамруулсан байна. Үүнээс гадна мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвд суралцж байгаа хүүхдүүдийн ур чадварыг нэмэгдүүлэх зорилгоор Монгол ур чадварын тэмцээн зохион байгуулсан. Энэ тэмцээн суралцагчид дэлхийд ур чадвараа харуулах суурийг тавьж өгсөн гэдгийг талууд онцолж байсан юм. Гадаадад ажиллаж амьдарч байгаа иргэд нийгмийн даатгалд хамрагдах асуудал бэрхшээлтэй байдаг. Тэгвэл бүгд найрамдах Чех улсад ажиллаж байгаа монголчууд нийгмийн даатгалд хамрагдах боломжийг бүрдүүлэхээр хоёр улсын тал ажиллаж байна. Учир нь тус улсыг зорих монгол иргэдийн тоо жил бүр нэмэгдэж байгаа юм байна. Бүгд найрамдах Чех улсад одоогийн байдлаар 10,000 гаруй монгол иргэн ажиллаж амьдарч байна. Жилдээ ойролцоогоор 1500 гаруй монгол хүн тус улсад ажиллаж амьдрахаар нэмэгдэж очдог байна. Монгол иргэдийн хувьд Чех улсаас нийгмийн даатгалын шимтгэлээ эх орондоо тооцоолон төлөх нөхцөлийг ойрын үед бүрдүүлэхээр ажиллаж байна. 1995 оноос хойш тус улсад ажиллаж байгаа иргэдийг энд бүрэн хамруулахаар төлөвлөсөн. Бас тухайн улсад ажиллах хугацаа нь хэтэрсэн монгол иргэдэд ямар нэгэн хуулийн хариуцлага тооцохгүй. Учир нь дийлэнх монголчууд манай улсын хууль дүрмийг хүндэтгдэг. Тухайлбал Чехид байгаа 10,000 гаруй монгол хүнээс ердөө 5 гэмт хэрэг толгодсон байгаа. Бидний хувьд монголчуудыг бүх талаар дэмжихэд анхаарч энд байгаа элчин сайдын яамны орон тоогооч нэмэгдүүлнэ. Тиймээс Чехид байгаа Монголын элчин сайдын яамч гэсэн орон тоогоо нэмж иргэдэд илүү ойртох нь зөв болов. Европын бусад улс оронтой харьцуулахад Чехэд хамгийн олон монгол хүн амьдардаг юм байна. 2010 оны үед 20,000 гаруй монгол хүн энэ улсад ажиллаж амьдарч байсан ч тухайн улсын эдийн засгийн нөхцөл байдлаас шалтгаалan цөөрсөн. Гэхдээ сүүлийн жилүүдэд Чехийг зорих монголчуудын тоо нэмэгдэж байгаа учраас Улаанбаатараас Праг руу шууд нислэгтэй болохоор хоёр тал ярилцаж байгаа юм байна. Эхний ээлжин зах зээлийн төлөв байдлаа сайтар судалж тооцохоор болсон. Бидний төлөвлөснөөр Улаанбаатар, Праг чиглэлийн шууд нислэгийг эх жилдээ багтааж шийдвэрлэхээр ажиллаж байна.
Монгол Чехийн хувьд харилцаагаа илүү өргөжүүлэхэд хоёр талын элчин сайдын яамд чухал үүрэгтэй гэдгийг тэрээр хэлж байна. Ойрын үед боловсрол, соёл, спорт ингээд олон салбарт харилцаагаа илүү өргөжүүлнэ гэлээ. Үүний нэг жишээ нь Чехийн талаас дахийг эх нутагт нь эргэн нутагшуулах төсөл үргэлжилнэ. Одоогоор тус улсын талаас Монголд 30 гаруй дахь нутагшуулжээ. Зохиолч яруу найрагч Өлзий төгсгийн зохиол бүсгүйн зурвас уянгийн драмын жүжиг төрийн сойрхолт найруулагч Наранбаатарын найруулгаар маргааш үзэгчдэд төрнө. Улсын драмын Эрдмийн театрын 50 гаруй хүний хүч хөтөлмөр шингэсэн энэ жүжигт хүний мэс чанар, ёс зүй, хайр сэтгэл гээд өнөө цагийн нийгмийн ил далд асуудлыг хөндөх юм байна. Сэтгүүлч бүсгүй итгэл нэр төртэй төрийн түшээ сайд архайтай ярилцлага хийхээр гэрт нь очиж байгаагаар энэ жүжиг эхэлнэ. Архай сайд амьдралынхаа ээдрээ түүх ээж аавынхаа талаар илэн далангүй ярина. Гэвч тэдний энэ удаагийн уулзалт сайдын гэрт гэнтийн зочид ирэх сургаар хойшлогддог. Сэтгүүлч итгэл маргааш нь сайдын гэрт дахин очиход өчигдөр өөртөө нь уулзсан сайд тэс өөр зангаргадаг байна. Итгэлийн сэтгэлд өмнөх өдөр нь бахархал төрүүлж байсан хүн нэг л өдрийн дараа эргэлзээ төрүүлнэ. Тэгвэл өнөөгийн нийгэмд ч архай шиг үнэн худал нь үл мэдэгдэх хүмүүс их болсон. Ийм хүмүүсийн зан чанар, ёс суртахууны бодит үннийг энэ жүжигээр харуулахыг зорьсон гэдгийг уран бүтээлчид хэлж байлаа. Зүгээр өнөөдөр ингээд амьдрал гэдэг бол ерөнхийдөө шоу болчиход байна шүү дээ. Нин уу хэлэхэд. Хүнд зориулж амьдраад байна. Амьдрал маань тэр чигээр хүнд таалагдах гэж амьдарч байна. Уншихгүй мөртлөө гэрээрээ дүүрэн номын сан тавьж байна. Нэг ч номын сүхэж үзээгүй. Ямар эрдэмтэн болж харагдах юм болов? Ухаантай болж харагдах чинь тийм ээ? Ерөөсөө одоо энэ нийгмийн хүмүүс бидний дотоод зөрчлийн үндсэн зөрчил өнөөдрийн энэ жүжигэн дээр байгаа. Жүжигийн гол дүрд гавьяа жүжигчин жаргал сайхан оюун дарь урнаа болон соёлын тэргүүний ажилтан болд эрдэнэ тогтох жаргал зол заяа нар тоглох юм. Залуу жүжигчин зол заяа анхныхаа гол дүрийг бүтээж байгаа гэдгийг энэ үеэр онцолж байлаа. Манай дүр дээр гарч байгаа сэтгүүлч болохоор яг л игэл жирийн яг үнний дуу хоолой болж байгаа. Яг л сэтгүүлч хүн ийм л авах ёстой л байх гэдэг дүр. Одоо ийм дүр дээр миний үг болгон үн цэнтэй. Дээрээс энэ өөр бүжигчин эмэгтэй дүр. Тэгээ би мэдээж гадаад байдалтай би бүжигчин, балетчин ямар тий нас агсан гэсэн балетчин тэр зан чанараа алдгүй ихэмсэг тий явалт байдалтай өөрийн хэвшсэн зан чанар энэ бүгдийг ингэ судалсан учраас бас нэлээд ажилласан. Бүсгүйн зурвас уянгийн драм Улсын драмын Эрдмийн театрын энэ оны хамгийн эхний бүтээл болж байна. Эрхэм үзэгчдээ бид та бүхэнд манай улс хөрөнд өрнөсөн анхаарал татсан мэдээллүүдээс үргэлээ үргэлжлүүлэн олон улсын мэдээлэлээс үргэхээр таймч цогтоо студид ажиллаж байна. Тэгэхээр өнөөдөр бол олон улсын хэвлэлийн анхаарлыг яалтчгүй татж байгаа мэдээлэл бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп, Умар Солонгосын удирдагч Ким Жон нарын уулзалт байлаа. Эндээс дэлгэрүүлээд эхлэх байна. Тийм ээ, энэ бол ер нь дэлхийн нийтийн хүссэн хүлээж байсан арга хэмжээ болж исэн. За, Трамп, Ким Жон нарын ханоон уулзалт үр дүнгийн баримт бичиггүйгээр өндөрлөө. За, Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп болон бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын удирдагч Ким Жон нарын ханоон уулзалт өнөөдөр л өндөрлөө. Гэхдээ хэдийгээр энэ хоёр удирдагч уулзсны дараагаар ханоон тунхаг гэж баримт бичиг батлана гэж байсан боловч энэ хоёрын уулзалт ямар ч үр дүнгийн баримт бичиггүйгээр өндөрлж байна. За, энэ юутай холбоотой юм бэ? Энэ ер нь юу гэсэн үг юм бэ гэвэл үндсэндээ энэ удаагийн Трамп, Ким Жон нарын хоёр дахь удаагийн уулзалт үндсэндээ тодорхой үр дүн төрөлгүйгээр өндөрлөө гэсэн үг юм. Үндсэндээ бол Сингапурын уулзалттай адил үр дүнд өнгөрлөө гэсэн ийм л уулзалт байгаа. За, уулзалтаас ер нь гарсан үр дүн хамгийн нааштай үр дүнгүүд бүгд найрамд гарсан Солонгос ард улс бол цаашид одоо цөмийн болон пуужингийн туршилтаа бол хизээж хийхгүй гэсэн ийм амлалт өглөө. За, Умар Солонгосын зүгээс бол Америкийн нэгдсэн улсаас тус улсын эсрэг тавьсан 20 гаруй хэмжээгээ цуцлаач гэсэн ийм хүсэлтийг тавьсан. Гэвч ерөнхийлөгч Трампын хэлж байгаагаар бол Америкийн нэгдсэн улс энэ хүсэлтийг бол хүлээн авах боломжгүй гэсэн ийм хариу өгснөөр бол уулзалт өндөрлөө. За, Трамп, Ким Жон хоёрын одоо яриа хэлцээ бол төлөвлөсөн, товлсон цагаас өмнө дууссан. За, хоёр удирдагч уулзалтын дараагаар өдрийн зоог барина гэж хэлсэн боловч энэ үйл явц өрнөсөнгүй. За, хоёр удирдагч шууд л яриа хэлцээний
болсон өргөөг одоо шууд орхиж өөрсдийнхөө байрлаж байгаа зочид буудлын руу мордсон ийм одоо үйл явдал өнөөдөр Ханоо хотод өрнөлөө. За Дональд Трамп ерөнхийлөгч хэвлийн багварал хийсэн. За тэрээр ер нь энэ тэнд хуран зугалсан сэтгүүлчдийн тавьсан асуултад бол нэлээд дэлгэрэнгүй хариултыг өгсөн. За яагаад энэ удаагийн уулзалт ийм үр дүнгийн баримт бичиггүй өндөрлөвөө гэсэн асуултад Дональд Трамп бол хэдийгээр бид хоёрын хооронд найрсаг нөхөрсөг харилцаа байгаа ч гэлээ Америкийн нэгдсэн улс бүгд найрамд гарчсан Солонгос ард улс хоёр зарим нэг асуудал дээр бас тохиролцох боломжгүй болсноос энэ удаагийн уулзалт бас тодорхой үр дүнд хүрэлгүйгээр өндөрлөвүү гэсэн ийм зүйл надад бодогдож байна гэсэн ийм хариулт өгсөн байгаа. Өмнөд Солонгосын ерөнхийлөгч Мун Жи-ийн маргааш буюу 3 дугаар сарын 1-ний өдөр бүгд найрамд гарчсан Солонгос ард улстай тогтоох эдийн засгийн хамтын ажиллагааны шин төлөвлөгөөг зарлах гэж байна. За Ренхаб агентлаг энэ тухай уламжиллаа. За агентлагийн мэдээснээр ерөнхийлөгч маргааш тэмдэглэх тусгаар тогтнолын төлөөх 3 дугаар сарын 1-ний хөтөлбөрийн 100 жилийн ойг тохиолдуулсан төлөвлөгөөг зарлах гэж байгаа нь энэ юм байна. Мөнжийн ерөнхийлөгч гол анхаарлаа Солонгосын ойгийн ирээдүйн хөгжилд, за ялангуяа Солонгос хоорондын эдийн засгийн харилцаа, хамтын ажиллагааны хэтийн төлөвт хандуулах нэ. Ерөнхийлөгч үүний өмнө энэ 7 хоногт өөрийн ойрын зөвлөхүүдтэйгээ уулзахдаа Солонгосын хойд шин хэм маяг тогтооход чиглэсэн бэлтгэл ажлыг эхлүүлэх бодолтой байгаагаа зарлаж байсан юм а. Энэ бол дайн ба сөргөлдөөнөөс инх тайванчаар мөр зэрэгцэн оршин тогтноход, за үзэл сурталын хагарлаас эдийн засгийн цэцэглэн хөгжилдөд шилжих цоо шин үйл явц юм а гэдгийг Мун Жи-ийн мэдгдсэн. За нөгөөтэйгүр Мун Жи-ийн ерөнхийлөгч бүгд найрамд гарчсан Солонгос ард улс болон Америк нэгдсэн улсын удирдагчдын Ханоон уулзалт өндөрлөсний маргааш өдөр нь ийхүү үг хэлэх болсон бас анхаарал татж байгаамаа. 3 дугаар сарын 1-ний хөтөлбөрийн өмнөө Солонгосыг Японы булан эзэлтээс чөлөөлөх зорилт тавьж байсан юм. За 1919 оны 3 дугаар сарын 1-ний өдөр Солонгосын эх оронч одоо 33 хүн Сүүл хотноо тусгаар тогтнолын тунхагийг уншсан байдаг. За энэ үйл явдал олон нийтийг хамарсан эсэргүүцлийн хөдөлгөөнийг өдөөж, за энэ эсэргүүцэл бүтэн 1 жил үргэлжилсэн түүхтэй юм а. Оросын улбаны улс, Хятад, Энэтхэгийн гадаад хэргийн сайд Сергей Лавров, Ван И, Сушма Свараж нар 16 дахь удаагийн 3 талд уулзалтаа хийлээ. За уламжил ёсоор 3 орны сайд нарыг яриа хэлцээ аль нэг орны нийслэл болдог бол энэ удаа гурвлыг даргалж байгаа Хятадын тал уулзалтыг Хятадын Венец гэж нэрлэгддэг Чичан мужийн Үчэн гэх жижигвтер хотод зохион байгууллаа. За энэ хот Хятадын театрын фестивал зохион байгуулагддаг хот гэдгээр нэрд гарсан бөгөөд 2014 оноос хойш энд интернетийг удирдах хянах асуудлаарх дэлхийн багварал зохион байгуулагддаг болсон юм а. Москва, Бээжин, Нью Дели хооронд гурван холбоо тогтоох санаачлагыг 1990-ад оны сүүлээр тэр үеийн Оросын засгийн газрын дарга Евгений Примаков санаачилж байсан. За ингээд сайд нарын анхны уулзалт 2002 онд болж байсан юм а. За тэр цагаас хойш 3 орны гадаад хэргийн сайд нар жил бүр эсвэл бүтэн хагас жилд нэг удаа тогтмол уулзаж ирсэн байдаг. За сайд нарын уулзалтын агуулга, хэлбэр, аажмаар гадаад амны шугамарх санал солилцоо, аюулгүй зөвлөлийн нарийн бичгийн дарга нарын уулзалт гэх шинэ механизмаар өргөсөнд хэлж ирсэн байдаг. Гэхдээ 3 орон хооронд дээд түвшний уулзалт 2006 онд ганц удаа Санкт Петербург хотод болсон их хорийн уулзалтын хүрээнд болж байсан юм а. Үүний дараа сая өнгөрсөн оны сүүлээр Буэнос Айрест болсон их хорийн уулзалтын үеэр Орос, Хятад, Энэтхэгийн удирдагчид дахин уулзсан. За Оросын ерөнхийлөгч Путин уулзалтыг нээж хэлсэн үгэндээ их гурвлын дээд хэмжээний уулзалтыг тогтмолжуулах санал тавихад энэ санал дэмжигдэж 3 талд уулзалтад шинэ эрч хүч өгсөн юм а. Харин энэ удаа их гурвын сайд нарын уулзалт Энэтхэг Пакистаны харилцаа ноцтой хурцсан ийм нөхцөл байдалд боллоо. За энэ сарын 14-ний өдөр Жаиш-е Мухаммед бүлэг Жамму Кашмир мөндөжд одоо Энэтхэгийн цэргийн цуваараа халдсны улмаас Энэтхэгийн 40-од цэргийн албан хаагч амиурагдсан. За Энэтхэг улс Пакистаныг халдлагад холбоотой гэж буруутгасан ч Исламабад үүнийг няцаасан юм а. За Энэтхэгийн гадаад хэргийн сайд Сушма Свараж уулзалтыг нээж хэлсэн үгэндээ Кашмирт улсын хэрэг явдал орон бүр терроризмтэй тэмцэх асуудал төвчээртэй, төсвөр төвчээртэй хандаж, за энэ аюул заналтай тэмцэхийн тулд нэгдмэл арга хэмжээ авах нь зүйтэй гэдгийг харууллаа гэсэн.
За энэ юу гэсэн үг вэ гэвэл Нью Дели энэ хэргийн явдалд хүлээцтэй туйлын хариуцлагатай хандна гэдгийг хэлж байгаамаа. За Хятадын гадаад эрхийн сайд өөрийн зүгээс хэлсэн үгэндээ Бээжин терроризмын бүхий л арга хэлбэрийн эсрэг эрс шийдвэртэй тэмцэнэ гэдгийг илэрхийлэхийн хажуугаар Исламабадыг өмгөөлөх, хамгаалах хандлага гаргаж Пакистан улс хизээ терроризмын эсрэг тэмцлийг дэмжиж ирсэн гэлээ. За тэрээр цааш нь хэлсэн үгэнд Хятад улс энэ нэтгийн Пакистаны найз нөхрийн хувьд асуудлыг харилцан ярилцах замаар зохицуулна гэдэгт найжид одоо бүс нутгийн тогтвортой байдлын төлөө зөв зүйтэй алхам хийнэ гэдэгт итгэж байна гэсэн юм аа. За сайд нарын уулзалтын үр дүнгээс харахад энэ нэтгийн тал Жамму Кашмирт болсон хэрэг явдлыг хурддахгүй шатлан өргөжхөөс аль болох сэргийлж байгаа нь харагдж байсан юм. За магадгүй Хятадын тал Пакистаныг өмөрч байгааг мэдэрсэн энэ нэтгийн гадаад эрхийн сайд хатагтай Свараж Оросын сайд Сергей Лавровт нүүр тулан уулзсан байж болох талтай гэдгийг бас шинжээчд хэлж байгаамаа. За үзэгчдээ бид та бүхэндээ дэлхийд дахинд болон олон улсад өрнсөн анхаарал татсан мэдээлэлээс хүргэлээ. Иргэн үзэгчдээ олон улсын мэдээлэлээс тоомч цогтоо та бүхэнд хүргэлээ. Одоо харин спортын мэдээлэлээс хүргэхээр баяр сайхан студид ажиллаж байна. Тэгэхээр тун удахгүй Арабын нэгдсэн Эмирт улсад тусгай олимп болох гэж байна. Энэ олимпийн тухай мэдээлэлээс дэлгэрэнгүй өргөө. За тусгай олимпийн зуны наадам 3 дугаар сард болно. За 3 дугаар сард болох энэ тэмцээнд Монголын тусгай олимпийн хорооны баг тамирчид оролцох юм байгаа. За энэ наадамд оролцох Монголын баг тамирчдыг өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга өөрөө үл авч уулзлаа. За наадмын бэлтгэл ажил мөн ямар тамирчид оролцох вэ, хэрхэн яаж тэмцээн уралдаанд оролцох вэ гэд олон зүйлийг энэ үеэр ярьсан байна. Төрийнхөө ордонд энэ сайхан өдөр Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга, Монгол улсын ерөнхийлөгчийн хүний хөгжил, нийгмийн бодлогын зөвлөх үүрийн туяа, Монгол улсын ерөнхийлөгчийн хөгжлийн бэрхшээлт иргэдийн асуудал хариуцсан орон тооны бус зөвлөх Чинбат нар өнөөдөр төрийн ордны ёслол хүндэтгэлийн танхимд тусгай олимпийн зуны наадамд их орноо төлөөлөн оролцох баг тамирчдыг хүлээн авч уулзлаа. 3 дугаар сарын 8-наас 22-ны өдрүүдэд Арабын нэгдсэн Эмират улсын Абу Даби хотноо оюуны бэрхшээлтэй хүмүүсийн тусгай олимпийн зуны наадам болно. Энэ уулзалтын үеэр тусгай олимпийн хорооны гүйцэтгэх захирал Алтан цэцэг Монголын тусгай олимпийн хорооны гишүүдийг хүлээн авч уулзж байгаад нь баярлалаа. Монголын тусгай олимпийн хороо 5 жилийн өмнө байгуулагдсан. Оюуны бэрхшээлтэй хүүхдүүдийг биеийн тамир спортоор дамжуулан эрүүлжүүлэх, чирэгжүүлэх, нийгэмших, найз нөхдөд болгох, нийгмийн хандлагыг нь өөрчлөх зорилготой хэмээн онцоллоо. Абу Даби 2019 тусгай олимпийн зуны наадамд Монгол улсаа төлөөлж 28 тамирчин 9 багш дасгалжуулагч эмч нарын бүрэлдэхүүнтэй баг оролцох юм аа. Абу Даби 2019 тусгай олимпийн зуны наадамд дэлхийн 192 орны 7000 гаруй тамирчин оролцох мэдүүлгээ өгчээ. Монголын тусгай олимпийн хороо байгуулагдсанаас хойш тусгай олимпийн 2 наадамд оролцоод байна. 2015 онд Америк нэгдсэн улсын Лос Анжелес хотноо болсон тусгай олимпийн зуны наадмаас 4 алт, 4 мөнгө, 4 хүрэл медаль. 2017 онд Австри улсад болсон тусгай олимпийн өвлийн наадмаас 2 алт, 4 мөнгө, 2 хүрэл медалийг хүртээд байна. 2019 он гарсаар цагдаа дотоодын цэргийн албан агчдын дунд спортын 19 төрлийн тэмцээн уралдаан үргэлжлэн явагдаж байна. Энэ тэмцээн уралдааны чөлөө түүхийн төрөл нь Монгол улсын гавьяа тамирчин Очротын насан бурмаагийн нэрмжит болон зохиогдож байна. Энэ тэмцээн эрэгтэй 6, эмэгтэй 2 жингийн ангилдуулж аваргуудаа тодрууллаа. Цагдаа дотоодын цэргийн албан агчдын бие бэлтрийг хөгжүүлэх, чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, спорт олимпизмыг сурчлан таниулах үүднээс жил бүр 19 төрлийн тэмцээн уралдааныг зохион байгуулдаг уламжлалтай. 2019 оны цагдаа дотоодын цэргийн албан агчдын чөлөө төрхийн аврагч шалруулах тэмцээнийг Монгол улсын гавьяа тамирчин цагдаагийн ахлах дэслэгч Насан бурмаагийн нэрмжит болгон зохион байгууллаа. Монгол улсын гавьяа тамирчин Насан бурмаагийн нэрмжит тэмцээн эрэгтэйчүүдийн 52, 65, 74, 88, 97, 125 кг, эмэгтэйчүүдийн хасах 62, нэмэх 62 кг-ийн жингийн ангилд явагдаж, цагдаа дотоодын цэргийн 41 анги байгуулгын 210 гаруй тамирчид оролцож, хүч сорин барилдлаа. Цагдаа дотоодын цэргийн чөлөө төрхийн тэмцээнээс энэ жил миний нэрмжит тэмцээн боллоо. Тэгээд бас нийт 41 байгуулгын 250 тамирчин маш олон өргөн бүрэлдэхүүнтэй хөдөө орон нутгийн хотын одоо цагдаа нар маань оролцож байна. Тэгээд маш их сэтгэл өндөр байна. Энэ жил бас манай чөлөө төрхийн баг хамтын хувьд маш чухал жил байгаа. Одоо олимпийн эрх олох тэмцээн манай улсын аварга 6 сард болно. Тэгээд хойдон жил олимп маань эхлэхдээ хүн болгон дотроо хичээлж байгаа. Тээврийн цагдаагийн албаны төмөр замдах цагдаагийн газрын ахлах дэслэгч Монгол улсын гавьяа тамирчин Насан бурмаа дэлхийн аварга шалруулах тэмцээнээс 1 мөнгө, 3 хүрэл медалийг хүртэж, дэлхийн аваргын тэмцээнээс 4 медаль хүртсэн Монголын анхны тамирчин болсон онцлогтой. Тэрээр Аз ТV аварга шалруулах тэмцээнээс 13 медаль хүртэж, улсын чанартай тэмцээнд 15 удаа дөрвөлжээ. Охин маань одоо төв дэлхийд одоо 4 медаль авч Монголоос одоо ганцаараа байд юм байна.
Яван иргэнээс одоо Монголоос 5 медаль авсан байт юм байна. Манай охин 6 дахин авч мөн ингээд ирлээ. Саяжтан одоо 20 оны Олимпиад алтан медаль авах болтгоо гэж охиныгоо ерөөж та бүгдэн одоо миний охины минь одоо харж үзэж байгаа улам цааш нь харж үзэх болтгоо гэж ингэж л бодож байна да. Энэ 10 жилийн турш Монгол улсын нэрийг олон улсын хэмжээнд төвчэн дээр ингэж доктортой амжилт гаргана гэдэг бол тамирчин хүнээс бол асар их төвчээр сургуу хөтөлбөр гарсан ийм ажил гэж бид нар бодож байгаа. Тамирчныхаа цаашдын бэлтгэл сургуулийг боломжийг хангахын тулд цагдаагийн ерөнхий газар тээврийн цагдаагийн албанаас бас өөрсдөөсөө хамаарах үтээг ус хийнэ гэсэн юм бололтой байгаа. Монгол Улсын авиа тамирчин насан бурмаагийн нэрмжид чөлөө төвийн аврах шалруулах тэмцээний түрүүсэн тамирчид 8 дугаар сард бүгд найрамд хятад улсын Чиндо хотод болох цагдаа галын байгууллагуудын дэлхийн тоглолтод оролцох эрхээ авна. Одоо үзэгч та Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн аймаг та бүгд болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тав байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар, 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нэрийнхээ газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьтой болон дэлхийд дахинд болсон спортын тэмцээн уралдаан үйл явдлын мэдээллээс үргэлээ. Спортын мэдээлэл сонирхолтой байлаа. Эрхэм үзэгчдээ одоо үргэлжлүүлэн та бүхэнд орой өдрүүдийн нийт нутгийн цаг агаарын мэдээ танилцуулъя. Эрхэм үзэгчдээ бид та бүхэнд цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.